За. За яа. Сайн байна уу? Австралиасаа улсын Сидней хотоос мэдчилж байна. Тэгээд би 3 сарын 20-нд төлөв бэлтгэл энэ ерстэй ирээд 2 сар болж байна. Европын юм сөндөр өвчлөлтэй орнуудын нэг Австрали улс гэсэн юм. Ирсэн үнэхээр таатай байна. Тэгээд та бүхэн Монгол улсдаа хамтэрсрөөр төлөв бэлтгэлээс сурчаад энэ чинь ирэх юм бол та бүхэн хийсээ бол илүү сайн сураад цаашаа өрсөн дэвжиг маш өндөр боломж байгаа шүү. Тэгээд та бүхэн дээр нь амжилт хүсье. Австрали улсыг сонгоцгоё бүгдээрээ.